Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, дэлхийн нийтийг амарсан шин коронавирусын цар тахал бүхий л улс орнуудын нийгмийн эдийн засгийг тооцоолох боломжгүй хүндрэлд оруулж байна. Улс орнууд энэхүү халдвар төвчний улмаас үүссэн эрсдлийг бууруулах чиглэлээр өөр өөрсдийн эдийн засгийн чадвах нөөц боломжтой таарсан арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. Монгол Улсын засгийн газар ч гэсэн өөрийн нөөц болцоонд таарсан арга хэмжээг коронавирусын цар тахал эхэлсэн үеэс цаг үе шаттайгаар авч хэрэгжүүлж байна. Засгийн газрын задраас монгол хүний амнаас эрүүл мэнд, аюулгүй байдлыг хамгаалах халдвараас урдчилсан сэргийлэхэд нэн тэргүүнд анхаарч ажиллаж байгааг хэлье. Төвчж болох бүхэл зардлыг бид хэмнэж засгийн газар хэмнэлтийн гормоор ажиллаж байна. Хэдийгээр засгийн газраас шаардлагатай бүхэл арга хэмжээг шуурхай авч хэрэгжүүлж тархалтыг хяналтанд оогоо боловч зарим төрлийн үйл ажиллагааг зогсоож хөл хорой тогтоох иргэдийн гадаад болон дотоод зорчих хөдөлгөөнийг хязгаарлах зэрэг онцгой комиссийн шийдвэрээр 3 сарын хугацаанд хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дагаврт татвар төлөгч аж ахуйн нэгжүүд, тэр дундаа үйлдвэрлэл үйлчилгээний салбарын жижиг дунд бизнес, түнчлэн, айл өрх иргэдэд санхүүгийн хүндрэл тодорхой хэмжээний хүндрэлийг бий болгож эхлээд байна. Иймээс үүссэн нөхцөл байдлаа уялдуулан засгийн газраас шин коронавирусын тархалтын үед иргэдийн эрүүл мэнд, орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх чиглэлээр дараах багц арга хэмжээг авч холбогдох хууль тогтоомжийн төслийг боловсруулан улсын хурлд өргөн мэдүүлээд байна. 1. Иргэдийн эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр хүний амнаас эрүүл мэнд, аюулгүй байдлын нэн тэргүүнд хамгаалах арга хэмжээг цаг алдалгүй авч хэрэгжүүлж үүнд шаардлагатай хөрөнгийг батлагдсан төсөв зохицуулалт хийх, гадаадын зээл тусламжийн нэмэлт их үүсвэр үрдүүлэх замаар санхүүжүүлнэ. 2. Шин коронавирусын халдварын онцлогоо эмчилгээнд хэрэглэх онцлоор эм эмнэлгийн хэрэгсэл, тоног төхөөрөмж, ариутгал халдвар гүйцэтгэлийн бодис, анны хаалтыг импортоор оруулахад галийн болон импортын барааны нэмэгдсэн өртгий албан дотроос чөлөөлнө. Иргэдийн орлогыг хамгаалах чиглэлээр 3. Төрийн болон орон нутгийн өмчид түүний оролцоотой хуулийн этгээд түүнчлэн 2020 онд улсын болон орон нутгийн төсөв гадаадын зээл тусламжийн хүсвэрээр санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг гүйцэтгэсэн хуулийн этгээдэд ажилтны хувь хүн болон төрийн албан авчраас бусад Монгол Улсын иргэний 2020 оны 4-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 10-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд олсон цалин, хөдөлмөрийн үлс, шагнал, урамшил болон дэдгээртэй адилдах хөдөлмөрийн эрхлэлтийн орлогод ногдох хувь хүний орлого албан татврыг чөлөөлнө. 4. Шин коронавирусын улмаас өөрөөс үл хамаарах шалтгаанаар төрийн эрх хөрөнгө байгууллагын шийдвэрээр үйл ажиллагаа зогссон боловч ажлын байрыг хадгалж байгаа төрийн болон орон нутгийн өмчт түүний оролцоотой хуулийн этгээдээс бусад аж ахуйн нэгжийн даатгуулагч Монгол Улсын иргэнд 2020 оны 4-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 7-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд ажилгүйдлийн даатгалын сангаас тус бүр 200 сая төгрөгийн дэмжлэг олгоно. 5. Нийгмийн даатгалын тухай хуулийн 4-р зүйлийн 3-р хэсэг заасан сайн дурын даатгуулагч нийгмийн даатгалын байгууллагатай мөн 5-р зүйл заасан сайн дурын даатгалын гэрээ байгуулсан Монгол Улсын иргэний 2020 оны 4-р сарын 2020 оны 3-р сарын 27-ны өдрөөс 2020 оны 10-р сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд түүний хөдөлмөрийн хүлсний доод хэмжээтэй тэнцүү орлоод ногдох тэтгэвэр тэтгэмж үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний даатгалын шимтгэлийг чөлөөлж түүнийг мөн хугацаанд шимтгэл төснөөр тооцно. Ажлын байрыг хадгалах чиглэлээр 6. Шин коронавирусын улмаас үйл ажиллагаа доголдож орлого нь буурч байгаа боловч ажлын байрыг хадгалж хууль засах хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн тайлан ирүүлсэн болон ирүүлсэн төрийн болон орон нутгийн өмчт түүний оролцоотой хуулийн этгээд эс бусад аж ахуйн нэгж байгууллагын 2020 оны 4-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 10-р сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд даатгуулагч Монгол Улсын иргэний хөдөлмөрийн хөлс түүнтэй адилдах орлогод ногдуулсан
тэтгэр тэтгэмж, ажилгүйд болон үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний даатгалын шимтгэлийг чөлөөлж түүнийг мөн хугацаанд шимтгэл төснөөр тооцно. Товчхондоо эрүүл мэндийн даатгалаас бусад бүх нийгмийн даатгалын шимтгэлийг төр өмнөөс нь төлнө гэсэн үг ээ. 7. Аж ахуйн нэгжийн орлого албан татварын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-2, 18-3, 18-4, 18-5 заасан албан татвар ногдох орлогын нийт дүн өмнөх татварын жилд 1.5 тэрбум төгрөгөөс бага байсан. Төрийн болон орон нутгийн өмчийн оролцоогүй хуулийн этгээд болон 2020 онд улсын төсөв гадаадын зээл тусламжаар санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын ажлыг гэрээний дагуу гүйцэтгэсэн хуулийн этгээдээс бусад Монгол улсын хуулийн дагуу үүсгэн байгуулагдсан албан татвар төлөгчийн 2020 оны 4-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 10-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд олсон орлогод мөн 20-р зүйлийн 21-22-7 заасны дагуу ногдуулан тайлгнсан аж ахуйн нэгжийн орлого албан татврыг чөлөөлнө. 8. 2020 оны 2-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 4-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд тайлгнсан боловч хууль заасан хугацаанд нийгмийн даатгал шимтгэл төлөөгүй төрийн болон орон нутгийн өмч түүний оролцоотой хуулийн этгээдээс бусад аж ахуйн нэгж байгууллагыг зөрчлийн тухай хуулийн 17 дахь зүйлийн 3 дахь хэсэг заасан торгох шийтгэл мөн хуулийн тайлбарын 2 дахь хөгжлөлт заасан алдангаас тус тус чөлөөлнө. 9. 2020 оны 1-р сарын 2-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 9-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд татвар төлөгчийн хуулийн дагуу ногдуулсан тайлгнсан төлбөл зохих татврыг хууль заасан хугацаанд төлөөгүй тохиолдолд уг хугацаанд ногдуулах татврын алданг торгуулаас тухайн татвар төлөгчийг нэг удаа чөлөөлнө. 10. 2020 оны 2-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 9-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд зах худалдааны төв болон худалдаа үйлдвэр үйлчилгээ, хувийн сургууль цэцэрлэг, хүүхд тарах үйлчилгээний зориулалтаар байр талбай төрөөслүүлсэн татвар төлөгч төрөөсийн төлбөрөө бууруулсан гэрээ болон татврын ерөнхий хуулийн 28-5 заасан төлбөрийн баримтаар нотлогдсон тохиолдолд бууруулсан хэмжээгээр төрөөсийн орлогод ногдуулах аж ахуйн нэгжийн орлого албан татврын хөнгөлөлт хэлэлцүүлнэ. 11. 2020 оны 3-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 6-р сарын 30-ны хугацаанд эсэн чихэр ургамлын тос бүх төрлийн хүнсний будаа 15,000 тонн элит үрийн улаан будаа 160,000 тонн хүнсний улаан будааг импортлоход гайлын болон импортын барааны нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлнө. Эдийн засгийг идэвхжүүлэх чиглэлээр 12. Ариутгал халдвар гүйцэтгэлд эрүүл ахуйн горимд иргэдийг эрүүл аюулгүй орчинд үйлчлүүлэх нөхцөл бүрдүүлсэн үйлдвэр үйлчлэгээний газруудыг үйл ажиллагаагаа хэвэн үржлүүлэх боломжоор хангана. 13. Дотоодын аж ахуйн нэгжүүдийг дэмжих зорилгоор төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр худалдан авах бараа ажил үйлчлэгээний сонгон шалгуултыг хийхдээ нэн тэргүүнд үндэсний үйлдвэрлэгчдийг шалгуулж байх зарчим баримтлах зэрэг болно. 14. Дээр дурдсаарах хэмжээг Монгол улсын 2020 оны батлагдсан төсвийн хүрээнд хэрэгжүүлэх өгөөд шаардлагадах хөрөнгийн хөөсрийг төрийн санхүүгийн мөнгөн хөрөнгийн зохицуулалтын хүрээнд бүрдүүлэх ба төсвийн зарлагыг ирэмблэн санхүүжүүлэх, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгийг оновчтой удирдан зохион байгуулах, төсвийн альва мөнгөн хөрөнгө санхүүгийн хөөсрийг төрийн сангийн нэгдсэн дансанд төвлөрүүлэн удирдах зэргээр төсвийн хуваарлалтын болон зарцуулалтын үр ашгийг сайжруулах замаар хэрэгжүүлэх болно. Бид энэ үед төсвийг хомих ус хөрөнгө оруулалтын ажлыг ирчимжүүлэх замаар ажлын байрыг хадгалж аж ахуйн нэг жирэгдээ ажилтаа орлоготой байлгах бодлогыг явуулж энэ хүнд үеийг хамтдаа даван туулахаар ажиллаж байна. Улс их хурлын эрхэм гишүүдээ, шинэ коронавирусын тархалтын үед иргэдийн эрүүл мэнд, орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багцаарх хэмжээний тухай улс их хурлын тогтоолын төслийг хилцэн баталж өгөхийг хүсье. Баярлалаа.